Хамтарчин 90 жилийн түүхтэй Монгол MMBX. Монгол MMBX. Хаврын өдр бүтэж та ядарч хэлдэж байна уу? Та санаа зовхгүй. Хүний биеийн даргалын системээр нь эрдэнэ зохистой хайлтаа хангах нь хамгийн сайн байдаг. Таны организмын макро, микро элементүүд зохистой хайлтаа агуулсан гайхамшигтай найрлагатай маш богино хугацаанд даргалаа бэлгээд биеийн шинж тэмдэг болсон Монгол MMBX концерн.